ил тод байдал татваргалт гихмэд татврын олон харилцааг орчин үеийн жишиг шаардлагад нийцүүлэн шинжлэх шаардлага тулгарад байна. Дүнчлэн Европын холбооны татврын зорилгоор хамтарч ажилдгүй жагсаалтаас гарах зорилгоор засгийн газрын 2017 оны 370 дугаар тогтоолын дагуу Европын холбоо татврын зорилгоор мэдээлэл солилцоо ил тод байдлын олон улсын форум татврын суурийг багасгах ашиг шилжүүлэхийн эсрэг байгууллагаас тавигдчихв стандарт шаардлагыг төсөлд мөн тусгасан. Ингэснээр татвар төлөхөөс зайлсхийх явдалтай тэмцэх олон улсын туршлагыг дотоодын хувьд тусгаж дэлхийн 150 гаруй улстай татврын зорилгоор мэдээлэл солилцох боломжтой болно. Татврын ерөнхий хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хуульд нийцүүлэн татвар төлөгчийн санал санаачлах болон олон улсын экспертийн зөвлөмжтэйгээр дамжилтаа боловсруулж өргөн бариад байна. Хуулийн шинжилгээ шударгаар бизнес эрхлэгч сайн татвар төлөгчийг дэмжих бөгөөд харин татвараас зайлсхийдэг цаг хугацаанд нь татвараа тайлгнадгүй төлдөггүй шударгуусаар өрсөлдөг этгээдтэй тэмцэх зарчмыг баримтлан ажиллана. Энэ хүрээнд татврын зорилгоор төрийн болон банк санхүүгийн байгууллагаас мэдээлэл авч татврын мэдээллийн санг бүрдүүлэн ажиллах ба татврын хин шалгалтыг эрсдэл суурилан хийхээр төсөл тусглаа. Мөн татврын үр төлбөр барагдуулах чиглэлээр татврын албанаас авч хэрэгжүүлсэн арга хэмжээний зохицуултыг боловсронгуй олгож өгсөн хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. За, Хөрлбаатар сайдад баярлалаа. За, төслийн талаарх төсвийн банк орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн тогтсорон танилцуулнаа.